ажилтаа болохоор хүн харах хөнгөө гэт хадэрсэн. Хамгийн гоё өдөр нь анх сургууль дарж ирсэн өдөр байсан. Мэдгүй цаанаас л нэг гоё том юм болж байгаа шиг санагдав. 2016 онд төрсөн. Тэгээд 8 настай дээрсэн. Тэгээд одоо 10-тай 2 жил болж байгаа. Гэр бүлтэйгээ хамт, халуун дотнор хамт байх тэр үед хамгийн гоёсэн. Thank you.